Hi guys, бид нар гэртээ ирсэн. Хоёр их дунд чинь тэгээд тэр оронд нь шүрэг бид нар хоолоо хийх гээд тэгээд самсаа хийнэ. Тэгээ буурш хийнэ. Тэгээд жоохон нийслэл салат хийнэ за юу. So эхлээд хамгийн түрүүнд гурилаа зуурна. За тэгээ хэр их самсаа хийхээсээ шалтгаалаад тэгээ би л мэдрэмжээрээ яг хийнэ гэж бодож байна. За ингээд энэ хийе. Тэгээ нэг энүүгээр дөрвөн халбага гурил хийлээ. Энэ маань 125 мл юм гинэ. Тэгээ дээрэс нь за нэг юм арай дүүрэхгүй юм дрож хийнэ. Бага зэрэг давс хийнэ. Тэгээд бүлээн ус хийгээд энэ бүлээн ус гаран дээр наалдахгүйгээр тэгэхдээ жоохон зөөлхөвтөл байхаар зуурна. Тэгээ би болохоор энэс жоохон хийдэг. Энэ болохоор нөгөө нэг corn starch яг юм гоо шаржигнан болоход нь тусалдаг. Тэгээд авокадоны тос. Зүгээр энгийн тос, ямар ч тос хийж болно. Ингээд гараар зуурна. Зөөлөвтөр тэгэхдээ гаранд нэг аймар наалдахгүй гурил болох хэвээр. Тэгэхдээ миний гар аймар гурил болчих. No. Гурилаа зуурч ингээд ашиглах хүртэл амраана за юу нэг 30 минут ч юм уу. Уг нь цаг маг амраад юм билээ. Тэгэхдээ надад бол 30 минут хангалттай. За одоо нөгөө нэг самсааныхаа юуг хийцэн махыг ингээд та ингээ харуул. Ингэж татаад дөрвөлжин буузных шиг л тэгээ дээрээс нь сонгино татаад хийцэн. Одоо энийг амтлаа. Би яг өөрийнхөө амталгааг та нарт харуулъя. За би болохоор бага зэрэг давс хийгээд тэр хийгээд энэ болохоор орегано гэж нэртэй, орегано биш, нэг юм Italian seasoning байхгүй юу? Жоох юм. Тэгээ бүр маш бага ингээд аягүй бага юм. За ингээд махаа бас жоохон амраа. За бууршныхоо ингээд ногоог ингэж хэрчээд тэгээд одоо ихэвчлэн орос шүлэнд хийх хамгийн чухал юм зажарка гэдэг байхгүй юу? Тэгээд зажарка гэдэг нь одоо эхлээд тийм бэлдэц гэх юм уу? Жоохон ингээ хуураад тэгээ шүл рүүгээ ингээд нэмж хийдэг тийм хуурга юу гэм тийм хийх ёстой те байдаг. Тэгээд одоо зажаркаг нь хий за юу. За ингээд хайрлын тавгаа халааж аваад тос хийнэ. Манай авокадо ойл ашиглаж байгаа. Сонгино. Тэгээд луувангаа, тэгээд хүрэн манжангаа. Тэгээд давс Italian seasoning шиг амтлаг. Тэгээд хамгийн чухал ingredient нь томатны paste. Би надад байгаа юм. Тэгээд лаврын навчнаас хоёр юм уу гурвыг тэгээ бага зэрэг элсэн чихэр. Тэг лимоны жюс. Ногоонуудаа зөөлөртөл нь жоохон ингээд зөөлөн гал дээр 10 хэдэн минут жигнэнэ. За чи бид хоёрын хоол болж байна. За энэ болохоор боршных за юу ингээд усанд төмөс байцаа мах гурваа хийгээд тэгээ одоо буцална. Тэгээ буцалсныхан дараа энэ одоо болж байгаа юмаа хийгээд тэгээ нийтд нь нэг дахиад нэг 10 хэдэн минут буцалгаад л тэгэл борш болчихно. Тэгээ одоо самсааныхаа гурилыг бэлтэж байна. Ер нь бол нэлээн аймар нимгэн гурил байх хэвээр. Тэгээд та нарт гурилын гаман заахгүй бол энийгээ сайхан арчиж чаад тэгээд дээр нь хэлтчихвэл илүү амар. Тэ? Тий. Аа тосолж шүү гурилаа. Тэгээс бүр их тосолж болохгүй тэгчвэл Тэгчвэл яах юм? Нөгөө юм чинь наашлээ би болохоор. Би наалдах. За, гурилаа prep хийж байна самсанд. Wow, that's like нөгөө ямар өөх билээ? Сэмжний өөх шиг болсон биш. <laughs> Тийм байгаа сте. Ингээд дэвсгдээд strudel. Нэг юм. За, эргүүлж шүү. Мастер эргүүлж шүү. Everybody knows this. I love French dips. Манай хүн яасан? Хэлбэр гал хүрэхгүй аймар том. Гараа гараа. Одоо хамгийн perfect нэг зэ. Ингээ круассан шиг тэг ингэж яагаад ингэж эвтэйхэн дараад тэгээ самсаны гурил бэлэн бол. За, дахиад нэг хийчих. Ингээд. За, босс. За, энийг аймар эвтэйхэн ингээд элтэн заяа. Задруулахгүй хүн шиг. Гэхдээ хүмүүс одоо ингээд ер нь бол самса чинь гурвалжин шүү дээ. Тэгээд нэг иймэрхүү байж байгаад нэг шинэ бариад энэ дээр нэг чимхэд ингээд нэг юм битүү болдог. Illuminati. I'm just kidding. Тэгээд аваад нэг иймэрхүү одоо ингэ сайн харуул layer үүд нь байгаа. Тэг болон дээр. Тэгээд Layer үүд харагдаж байна уу? Харагдаж байна. Яг таарууллаа. Би одоо мэдрэмжээрээ гэж энийг л хэлээд байгаа шүү дээ. Нүл мэдрэмж. Энэ бүр аймар гоё мэдрэмж төрсөн юм аа. Яг ингэ мах махтай болчихлоо. Өндгөө яасан. Чи өндөг хий гээгүй хэлээгүй шүү дээ. Чамаг гин гэж. За, хэдэн өндөг? Хэдэн өндөг? Нэг өндөг тацээ. За, нийтдээ ингээд Оо за, daddy baby гэж шүү. Where's baby? Ингээд өндөгний мэдэхгүй би бол бүтэн PP, okay, come here. өндгөөр ингээд яачдаг байхгүй. Тэгэхгүй яг цагаанаар нэм үү шараар гэхлээр үлдсэн өндөг нь хаях юм уу яах юм болчихоод идэг. Тэгээд ингээд тэгээд нэг хэдэн минут байж байгаад солиё. Барин. За, шүл маань буцалж जैन. Тэгээд одоо дээрэс нь энийг хийн. Тэг харуул. Тэгээд саяны юмаа хийчлээ дээрэс нь. Тэгээ одоо галыг нь жоохон багасгаад дундаж гал дээр нэг 15 минут юм уу чарна. Цэрдгээ. Bills versus the Chiefs. This should go crazy. Жоохон тухгүй байсан тэгээд л. Боошондоо. Манай самсаа бас бараг болж байгаа шиг байна. За, амсаа. Dinner бэлэн. For самсаа хямгу салат. Nice. No. Let's try this. It's gonna be really hot. Энэ гоё layer тай байх хэвээр манайх жоохон юу яатсан? Аа, дорож нь жоохон хэвтсэн байж магадгүй. Мм. Аа, гоё. Пиршки шиг байна. Бараг пиршки л дээ. За, манай хоол идлээ. Like, comment, subscribe. I don't want to eat. Soup. You wanna try? No. Танга борш идэж. Hi. Тэгээ хоёр дахь өдрийн 4 цаг 45 минут. Тэгээд одоо нэг юм трафик л орчлоо. Би сая ажлаа тараад гарч ийн. Тэгээд Чуги бид хоёр Чуги манай ажил дээр ирээд тэгэхдээ бид хоёр тусдаа машинтайгаа. Тэгээд бид хоёр өнөөдөр орой Korean barbecue идэнэ гэж ярьсан байхгүй юу. Тэгээд Солонгос дэлгүүр рүү хамт явж гин. Тэгчихэнгүүтээ дэлгүүрээс нэг жоохон. Явчихангуутаа хүүхдүүдтэй хамт явж байгаа юм. Тэгээд яа. Оо. За. Эхнэртэйгээ Солонгос дэлгүүр дээр уулзах гэж байна. За харъя харъя. Оо. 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 Аа. За орцохоо. Сангипсалнаа. Цаг орцож байгаа юм шүү дээ. Я одоо харин явахгүй чи аймар удаан юм аа. Юу ч байгаа. Араас даг гэдэг чи дагахгүй өөрийг нэн дээр явж байгаа. Би чиний араас дагамаар Аймар зөрүүд байхгүй. Зөрүүд зан хөдлөөд. Тий, би хамаагүй урд нь явж байгаа чи онгорхой байлаа энэ дээр. За, окей. Саруулын сангипсалны материалыг одоо харъя, окей? Pretty woman walking down the street, pretty woman. Юу гэдэг билээ тэр дуу? Манай гөлөө идэж шүү. Най, I missed you. I miss you too. Миний хийсэн кимчи иссэн байсан. За би шаардсан. Энэс амар гоё. За эхний bite за юу. Яа. Махаа мэдрэхийн тулд сармис, мах, самжаан, ногоон pepper тэгэнгүүтээ кимчи. Энэ чинь цөөхөн ширхэгтэй юм шүү дээ. Окей. Good. Юм гэсэн good л ах л та. За, sauce. Sesame oil and salt. Жоохон hot pepper нэг их. Let's see how hot this is. Мм. Мм. За кимчиг try хийж үзнэ. Саруулын гарын кимчи. Мм. Ooh, that's strong. Юу? Strong kimchi. Тэр нь юу? Жоохон давсагтай. Мм, тийм ээ. Тийм тийм. Үнэнээс нь баярлалаа. Мм. Of course. Худлаа ярьж амьдрахгүй шүү, guys. Oh. That's for pussies. Тэгээ ингээд зарим юм дээр ингээд нэг худлаа хэлэх шалтгаан байдаг шүү дээ. Одоо ингээд нэртэй одоо ингээд Yeah, I mean, I би wouldn't. тийм байна уу гэвэл ингээд үгүй эгүй тийм байсан чи үгүй эгүй чи тийм биш байна гэх нэг сэтгэлийг нь өргөхөөр манай хүн тийм мэдрэмж авахгүй шууд ингээд тийм үү шүү дээ чи гэж хэлдэг. Ихэнх нь it's a compliment. Яг And she doesn't realize it's a compliment. Худлаа юм дээр аймар үнэнч. Can you make me a wrap? Юу? Чамд уу? Би өөр чи. За би Энэ мах. Би чугаатай ингээд анх удаа мах шарж идээд тэнд аймар нэг сонин санагдсан. Тэгэхээр ингээд одоо ингээд навчаад тээ эндээ ингээд нэг аймар их ингээд будаа аваалаад тэгчихэнгүүт ингээд нэг багтахгүй юм том юм хийчихвэл 2 3 хазаад ингээд тэр нь ингээд урсаж мурсан чинь аймар заваан санагдаад. Тэр чи ингэж идэхгүй гэж би хэлсэн. Тий. Тий аймар аймар. Энэ хоолойгоо бүр аймар, she takes it very seriously. Тэгээд like нэг юм нь буруу байвал ингээд. Аймар хараал. Тэгээ бүр Чи яаж идээд байгаа юм бэ гэж Тийм. сонин харагдаад. Тэд ингээд миний надаас ингээд авах оноогоо алдчихж байгаа байхгүй юу? Жирэмсэн байхдаа бараг 7 хоногт 3 иддэг байсан баг. Яа сүлдээ болно гэсэн. Наа бүр залхаад яс ядаргаатай юм. Заруулаг жирэмсэн байхад бид нар аавтай хамт амьдардаг байсан баг. Korean fluffy egg. Монгол заяа. Яг ийм барбекюний газар. Гэхдээ ийм хонины мах шардаг тийм газар нэгцээж. Тийм. Аа. Би хонь. Зөвхөн хонь. Тэгээ панчонууд нэг Монгол панчонуудтай. Аа за лайс. Ингээд дарцсан сонгино монгино ч юм уу. Миноки. Саруулдаа суугаад Минокийн дуртай болчихсон. I didn't even know it existed. А чи яасан жаргачихсан микрофон ээ. Одоо хэзээнээс хоёул ингэ би нэг өвгөн мөвгөн гэдэг одоо тэгвэл That's in 50 years, man. Nah. But cheers. Delicious. Би бол их их удаа бол ингээд махаа дүрээд л шууд амдаа ичдэг. Би тэр wrap map гэд надад нэг бүр нэг аймар таалагддаг. Нэг өнөөдөр сонгино манд өгч. Одоо би энийг ингээд ойж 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 бэж бэж би нэг амдаа энэ заяа чи шууд араас нь шүү заяа. Йоо ацаар ичлээ шүү. Саруул бас аймар гоё. Аав хоёр аймар сонгинд бүр аймар дуртай байхгүй. Бараг бүх хоолой сонгинотой байдаг. Хааяа бүр амнаас бүр сонгино өндөртэй аймар эвгээд. Тэгээд Саруул бас аймар дуртай юм билээ. Би тэгээд сонгинд дуртай охин би л тааралдаж байгаагүй. So she's the one. Би тэгэхдээ ингээд бичлэгнүүд дээр ингээд хоол хийхдээ мэдрэмжээрээ гэж тэгсэн чинь өөрөө мэдрэмжээрээ аймар давстай хэмжээсэн. You can't get everything right. Миний мэдрэмж орноор гарна. Үнэ хуваахгүй бол Яа. Sorry. Хуваахгүй бол яасан? Нөгөө нэг би таван хүнд хийсэн байхгүй. За би бараг цадчих дөө. Чи цадчих үү? Би ингээд хичээхгүйгээр хөөрхөн харагдаг охидууд аймар дуртай байхгүй. Саруул. Ой. Намайгаа бас хөөрхөн шидчихнэ. Өстө бичлэг мичлэг тоох усаж өгч байна. Дараа нь харсан ч бас аймар идсэн. Яа тий идэх гэж л хийж шít. Угаасаа идэх гэж л хүн чинь идэх гэж л ажил хийж шít. Хөөе. Нээрээ ингээд хүмүүс идэх гэж ажил хийдэг үү? Эсвэл ажил хийх гэж иддэг үү? Аа? Идэх гэж ажил. Хоол чинь reward байхгүй юу? Хүн чинь хоолгүй 3 4 өдөр асуудалгүй явна шүү дээ. Идэх гэж амьдардаг уу? Амьдрах гэж иддэг үү? Амьдрах. Тэр бол мэдэхгүй. Би бол би ажил яриад шүү дээ. Ингээ. Балай юм яриад байгаа. Юу гэнэ? Балай юм яриад. Юу гэсэн үг амьдрахгүй. Чи нэг хариултаа. Амьдрах гэж иддэг үү? Идэх гэж амьдрдаг уу? Both. Миний сонголт. Идэх гэж амьдрах шүү дээ. Амьдрах гэж идэхгүй гэдэг чинь юу гэсэн. Угаасаа хоолгүй бол үхнэ шүү дээ. Тийм шүү дээ. Сонирхол бас Бурхны ногоо шүү дээ. God's food. God's food. God's food. God. Ямар God? Бурхан. God. Аа. God гэж тийм. That's what I said. No. There's so many medicinal purposes. Хүлээн ингэж туршиж. Яагаад God's food гэж аа? Аймар medicinal purpose та. Тэгээ аймар их хоолнд ордог. Тэр нэг үсэг. Одоо өвчин ханиад маниад юмсаа. Medicinal уу? Medicinal. Би бол зөв хэлээд байгаа байхгүй юу? Би тэр тэгээд яа. Аста саяных бол бид хоёрын жоохон charm хоёулаа хааяа ойлголцдоггүй. Eat мах, baby. Чи сожунд дуртай лөө? Not really. Энэ хоёр адилхан. бид Тэр хоёулаа сожунд нэг аймар дуртай шахгүй юу? Тэгээ бөөнөрөө нэг сууж муугаад сожу бол яг ууж бол уучна. Тэр шиг нэг дуртай биш. Чи гэхдээ wine бас нэг дуртай биш байсан тийм. No. I don't like alcohol, to be honest. I like beer. Гэхдээ beer жоохон тархалуулах гээд байдаг. So би бас, yeah, I don't really drink. За. Okay. Hey, you guys. Cheers. Макколи энэ гэхдээ чинийх зүгээр үү? Зүгээр. It's just fluffy. Би сэгсэрсэн байхгүй. Тийм хийжээгүй. Whoever does that is a fucking fiend, okay? That's a bad person. All right, cheers. Like, comment, subscribe. Би ойрд энийг хийсэнгүү. Love you. Peace. Bye.